Сайн байцгаана уу? Ардчилсан оюутны холбооноос Мэндчилж байна. 2017 онд хийсэн Ажлын тайлангаа Монгол улсын нийт оюутнуудаа тайлагнахад бэлэн боллоо. Бид Монголын хамгийн отгон оюутны байгууллага гэсэн хэдий ч бид хамгийн том оюутны байгууллага болж чадлаа. Бид 7 сарын хугацаанд 8 бүлэгт багтсан 88 төрлийн ажлыг нийт оюутнуудынхаа дунд зохион байгуулаад байна. Одоо хамтдаа 2018 онд хэрэгжүүлэх ажлаа хэлэлцгээе. Чуулган дээр уулзцгаая.